Нийгмийн үнэт зүйлс бол гэр бүл. Харин гэр бүлийн үнэт зүйлс бол үр хүүхэд. Гэтэл энэ үг эсэргээрээ эргэжээ. Том мэдээллээс харахад 2004 онд шүүхээс 2918 гэр бүлийг цуцалж байсан бол 2012 онд энэ тоо 4825 болж өссөн байна. Сүүлийн 5 жилийн дунджаар 18,000 гэр бүл салсан байна. Улс орны оршин буйн баталгаа болдог гэдэг талаас нь харвал 5 жилд 18,000 гэр бүл салсан гэдэг бол манайх шиг цөөн хүн амтай улс орны хувьд аюулын харанг дэгдэхэр тоог юм. Нэг гэр бүлд 4-5 хүн амьдардаг гэж тооцохоор 90,000 орчим хүний амьдралд гэр бүл салтын улмаас томоохон өөрчлөлт гарсан гэсэн үг. Харамсалтай нь салж байгаа хосуудын ихэнх нь би хүүхдээ авъя гэж хандах эцэгийг нүднийг юм болсон байна. Бүр эсэргээрээ салахтаа байр орноо машинал өөр дээрээ үлдээх гэж шүүхтэлцдэг эцэгчүүд олон болжээ. Юу ч өөрснийгэл яриад ийн үхэсэж энд орж ирээд хүүхдээ авъя гэсэн сэтгэлтэй хүн байхгүй болсон. Миний хамгийн харамсалтай юм. Тий. Ид тагсан сонирхлоороо хүүхдээ авъя гэж бодоод байгаа болохосч эцэг хүний хувьд их хүний хувьд би үнэхээр авна. Би надад ид хөрөн хамаагүй. Би хүүхдээ л авъя гэж хэлж байгаа хүн би сонсохгүй байхгүй. Би өдөр болгоо энэ нөхцөл үйлгээ хийж штэ тийм ээ. Яа нэг орон байрнаасан болол орон байраа л авахын тулд үрсэн дав залдал дав залд. А хүүхдээ авъя гэж дав залддаг юм өнөөдөр байхгүй. Сэтгэл судлаачдын тодорхойсноор салалтанд хамгийн их хилмигдэг нь хүүхдүүд. 18,000 гэр бүл салсны дийлэнх нь 2-3 хүүхдтэй байсан гэхээр 50,000 гаруй хүүхэд өнчрөл хагацал үүссэн байна. Бидний судалгаагаар одоо би хэлж байна 1000 гаруй хүнд одоо нөхцөл байдлын үнэлгээ хийгээд гэрт нь ингээд шинжээчээр ажиллахад ерөөсөн сүүлийн үеийн гэр бүл болгогчдод 1.5-аас 2.5 жил. Энэ хугацаанд 1-2 хүүхдийг өнчрүүлэл салж байгаа. Аавааса эсвэл ээжээсээ салж байгаа хүүхдүүд нэмээд хойд эцэгхийн гарт нухлагдж байгаа. Тэгэхээр нийгэм тэр чигтээ хүүхдийг хайрлах, халамжлах үүрэг алдагдаад байгаа гэлтэй. Гэр бүлдэх нандин зүйлийн утга учирыг ойлгоогүй, нэгнийгээ гүйцэд танаагүй гэрүүл салах нь их байна. За тэгэхээр нийгэм дусаагаар мэт өгүүлэгдэж байгаа гэр бүлийн тухай хууль, хүүхдийн хүчирхийллийн тухай хууль хурдан батлагдах ёстой ойлгож байгаа юм а. Үгүй бол хаалттай хаалганы цаана хідэн хүүхдийн хувь заяа үнгүүдэж, эцэг эхчүүд үүргээ биелүүлэхгүй, хариуцлага хүлээхгүй байгаа өнөөдрийн байдал өөрчлөгдөхгүй. Сэний нэг мэдээнд энэ нь давасрын.